Байна уу? Байна уу? За нэ. Аа, сайн байна уу? Айзамтай ярья. Аа, за. Айзам. Аа, яриаг. Байна уу? Аа, сайн байна уу? Айзам мөн үү? Тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За, сайхан өнгөрүүлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчүүлгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө тандаа өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, за, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайртай ээж Буян хишгээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Ээ, ээжийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье тандаа. Юуны өмнө хамгийн хайртай хүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Хүүдээ өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүргэж байна. Миний хүүгийн өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь мандайлж явах болтугай. Асаасан гал нь дүллэн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Ээжийнхээ бахархал болсон сайхан хүүдээ ээж нь хязгааргүй хайртай юм шүү. Миний хөө хатуу хорвоогийн нум нь байг, халамжит бүсгүйн хайр нь байг, энхрийн үрсийн бахархал нь байг, энэ улсын хаан эзэн нь байг. Сайхан хүүгээр ээж нь үргэлж бахархаж явдаг шүү. Хүүдээ цэргийн баярын мэндийг болон хүн байлдагч Барсболд болон хамт цэргийн алба хааж байгаа цэрэг эрс мөн бүх дарга нарт нь эр цэргийн баярын мэндийг хүргэж байна. Хүүдээ хайртай шүү гээд халагдах цэргийн вальс гээд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хамтдаа ээжийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр болж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайрт хүү айзамдаа зориулан хайрт ээж Буян хишгээс нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. За эргээд холбогдъё байна уу? Байна байна. За тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай ээждээ хандаад хэлэх үг байгаа болов уу? Хайрт гэр бүлдээ үнэхээр их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. За тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа, баяртай.